Оюут толгой компани газрыг хэрхэн ашиглаж нөхөн сэргээлтээ хийдэг вэ? Их дэлхийн минь бидний хувьд үнэлж баршгүй чухал билээ. Бидний амьдралын хэрэгцээг хангахын тулд хийгддэг ямар ч үйл ажиллагаа байгаль орчинд нөлөөлж байдаг. Тэрхүү нөлөөллийн сөрөг талыг бууруулж, ирэх талыг нэмэгдүүлэх нь та бидний үүрэг. Экосистемийн тухай ойлголт нь байгаль хамгаалал, нөхөн сэргээлтийг шинжлэх ухааны үндэслэлтэй хөгжүүлэхэд хамгийн чухал суурь мэдлэг мэдээлэл нь болдог. Оюутлогоо компаний үйл ажиллагаа хэрэгжиж буй Өмнөгов аймгийн Хам Богд сумын нутаг дэвсгэр нь эрсдэс уур амьсгалтай хуурай бүс нутаг юм. Ургамлжилтийн хувьд Дорноговын цөлөрхөг хээр болон Алшайговын цөлийн тойрогт хамрагдах ба сөөг, сөөгөнцөр, заримдэг сөөгөнцөр ургамал давмгайлан ургадаг байна. Оюут толгой компани нь уурхайн үйл ажиллагааг явуулахдаа Монгол улсын хууль, эрх зүйн, олон улсын стандарт шаардлагуудын хүрээнд газрыг зөв зохистойгоор ашиглаж, явцын нөхөн сэргээлтийг хариуцлагатайгаар гүйцэтгэж байна. Бид уурхайн үйл ажиллагааны нөлөөгөөр үүсэх газрын эдрэлийг хянаж, зөв зохистой ашиглах, байгаль орчинд үзүүлэх нөлөөллийг хамгийн бага түвшинд байлгахын тулд компанийн дотоод журмуудыг боловсруулан баримтлан ажилладаг. Аливаа газрыг ашиглахаас өмнө хөрс, ургамал, амтэн, ус, хог хаягдал, газар зүйн мэдээллийн системийн мэрэгжилтэнгүүдээс гадна орон нутгийн харилцаа, соёлын өв, хууль эрх зүйн хэрэгжилтийг хариуцсан багууд хамтран ажиллаж газар хөндөх зөвшөөрлийг олгодог. Өнөөдрийг хүртэлх хугацаанд нийт 5422 га талбайг хамрах 746 ширхэг газар хөндөх зөвшөөрлийг олгоод байна. Энэхүү дотоод зөвшөөрлийг уурхайн талбайн гадна олгохдоо хамгийн түрүүнд газар хөндөх талбайн ойролцоох малчтад мэдээлэл хүргэж, тэдний санал хүсэлт зөвлөмжийг авдаг. Мөн соёлын өвийг хамгаалах хуулийн хүрээнд археологи, палеонтологийн дурсгалыг авран хамгаалах, малтлах судалгааны ажлыг мэрэгжлийн эрдэм шинжилгээний байгууллагатай хамтран хэрэгжүүлдэг. 2020 оны байдлаар археологийн 222 дурсгал, палеонтологийн 2 олборт газрыг авран хамгаалах арга хэмжээг авсан байна. Говь цөлийн бүс нутгийн хөрсний үржил шимт давхарга хэдий нэмгэн тоосорхог бүтцтэй байдаг ч ирээдүйн нөхөн сэргээлтийг хийхэд хамгийн чухал бүрэлдэхүүн хэсэг нь байдаг. Иймд хөндөгдөж буй талбай бүрээс шимт болон шимэрхэх хөрсийг хуулан авч урт хугацаанд чанарыг нь алдагдуулахгүйгээр овоолго үүсгэн 3 сая 32,000 метр куб хөрсийг уурхайн талбайд хадгалж байна. Ургамлын суур судалгааны мэдээлэл нь цаашдын нөхөн сэргээлтийн ажилд гол суур мэдлэг нь болж өгдөг. Хам Богд сумын нутагт 270 гаруй зүйлийн дээд ургамал ургадаг ба эртний үлдвэр унган зүйл ихтэй байдаг. Иймд ховор ургамлыг хөндхөөс зайлсхийх, нүүлгэн шилжүүлэх, үрээр тарих болон эд эсийн үсгүрээр үржүүлэх олон төрлийн ажлуудыг бид мэрэгжлийн байгууллагуудтай хамтран гүйцэтгэж байна. Нөхөн сэргээлтийн ажил нь олон шинжилх ухааны уулзвар, олон төрлийн мэдлэг, мэдээллээр тулгуурлан хийгддэг тул бэлтгэл ажлыг сайн хангахнаар илүү үр дүнд хүрэх боломжтой. Бид нөхөн сэргээлтийн ажилд шаардлагатай биологийн нөөцийг бий болгох зорилгоор Хам Богд суманд байгалийн ургамлын үржүүлгийн газрыг 2011 онд байгуулан ажилласнаас хойш нийт 33 зүйл ургамлыг үр болон мөчрийн тайрцаар амжилттай ургуулжээ. Үүнээс 24 зүйлийн 217,106 ширхэг суулгацыг нөхөн сэргээж буй талбайд тарьсан байна. Мөн төв сүрэн газрын ногоон байгууламжинд зориулан 160,596 ширхэг суулгацыг уурхайн талбай болон Өмнөгов, Дундгов, Дорногов аймгийн сумдуудад үн төлбөргүйгээр нийлүүлээд байна. Оюут толгой компани нь их хэмжээний нөхөн сэргээлтийн ажлыг уурхайн хаалтын үе шат хүртэл хүлээлгүйгээр явцын нөхөн сэргээлтийг тасралтгүй хийж байдаг. Нөхөн сэргээлтийг хийхдээ тухайн газрын суур судалгааны мэдээллийг ашиглан талбай тус бүрийн онцлогт тохирсон наривчлсан төлөвлөгөөг бэлтгэдэг. Төлөвлөгөөний дагуу газрын дээрх болон доорх хог хаягдал, бохирдсан хөрсийг цэвэрлэж, талбайн газрын гадарга, налуу орчныг төрөх байдалтай ижил төстэй байхаар хэлбэршүүлж, өмнө нь хуулсан шимт болон шимэрхэг хөрсийг эргүүлэн зөв байршуулна. Ингэж бэлтгэсэн талбайд нутгийн ургамлын үрийн цэвэршилт, соёолох чадварыг харгалзан, үрийн холимгийг хуурай болон устай аргаар тарина. Мөн байгалийн ургамлын үржүүлгийн газарт урдчлан тарьж бэлтгэсэн тарьц суулгацыг ашиглан тарилтуудыг хийдэг. Оюут толгой компани нь 2010 оноос явцын нөхөн сэргээлтийг тасралтгүй хийж, нийт 1678 га талбайд техникийн, үүний 485 га талбайд нь биологийн шатны ажлуудыг тус гүйцэтгээд байна.
Нөхөн сэргээлтийн ажлын салшгүй хэсэг нь хяналт шинжилгээ бөгөөд нэн төрөнд тарьсан тарьц суулгацын амьдралтын хувь ургамлан бүрхэвч хөрсний доктортой байдал, шавж, жижиг мэрэгч зэрэг хамгийн түрүүнд төрөн орж ирэх амьтны судалгаа зэргийг хийж үр дүнг баримтжуулан ажилдаг. Хяналт шинжилгээний ажлын тусламжтайгаар бидний гүйцэтгэсэн нөхөн сэргээлт хүрэх гэж буй зорилт чатандаа хэр ойртож байгаа. Амжилтгүй болвол учир шалтгааныг олох, сайжруулалтын нэмэлт ажлыг хийх зэргээр олон жил үргэжилдэг. Альва нөхөн сэргээлтийн ажлыг эхлэхээс өмнө байгаль хамгаалал, нийгэм эдийн засаг, соёл, өв уламжлалынхаа үнцнийг харгалзан үзэх хэрэгтэй байдаг. Иймд оюу толгой компани Хамбогт сумын орон нутгийн удирдлага, нутгийн малчит иргэдийн төлөөлөл бүхий гурван талт зөвлөлд төлөвлөгөө гүйцэтгэлийн үр дүнгээ тогтмол танилцуулан санал бодлыг нь тусгаж хамтран ажилдаг. Үүнээс гадна орон нутгийн төрийн бус байгууллага малчтын хамтын ажиллагааг нэмэгдүүлэхэд илүү чиглэн ажиллаж, одоогийн байдлаар нийт 14,040 хүн цаг ажилласан байна. Оюутгын компани жил бүр төлөвлөсөн нөхөн сэргээлтийн ажлуудаа бүрэн гүйцэтгэн аймаг орон нутгийн төлөөлөл бүхий ажлын хэсэгт хүлээлгэн өгдөг. Өнөөдрийн байдлаар нийт 1356 га талбайн техникийн 5239 га талбайн биологийн нөхөн сэргээлтийн ажлуудыг актаар хүлээлгэн өгөөд байна. Говь цөлийн бүс нутагт нөхөн сэргээлт хийх нь тэр дундаа биологийн шатны ажлын шалгуур үзүүлэлтийг хангахад цаг хугацаа их шаарддаг. Энд нөхөн сэргээсэн талбайн хөрсний тогтвортой байдал, ургамлын өсөлт хөгжилт, шавж жижиг мэрэгч амьтад төрөн орж ирэн экосистемийн үйл ажиллагаа бий даасан тогтвортой шинж чанартай болсон тохиолдолд талбайг хүлээлгэн өгөх үйл авц руу шилждэг. 2020 онд бид анх удаа 5-8 жилийн өмнө эхлүүлсэн биологийн нөхөн сэргээлтийн ажлыг хүлээлгэн өглөө. Оюу толгой төсөл эхэлсэн цагаасан хойш Монгол улсын нийгмийн эдийн засгийн тогтвортой хөгжилд үр өгөөж өгч буй сацуу бид хуулиар хүлээсэн үүрэг болон нийгмийн хариуцлагын хүрээнд байгаль орчинд үзүүлж буй нөлөөллийг бууруулахад хариуцлагатайгаар хандан ажиллаж байна. Оюу толгой компани Эрдэс баялгаас эрдэм мэдлэг, ур чадвар, үнэт зүйл бүтээлцэн.